ард иргэд, аж ахуйн нэгж байгууллагуудад санхүүгийн үйлчилгээ тасралтгүй үзүүлж ирсэн арилжааны банкны ажилтан албан хаагч удирдлага та бүхэнтэй өнөөдөр уулзч байгаадаа баяртай байна. Та бүхэнтэй энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Санхүүгийн салбарын тогтвортой байдлыг цаг үргэлж бодлогоор дэмжиж, Төв банкны хараат бус байдал, эрх зүйн орчныг бэхжүүлэх үйлсийг тууштай хамгаалж ирсэн Монгол улсын ерөнхийлөгч танд нийт салбарынхаа нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Гавьяат эдийн засаг цолоор Эрэндэн Дамдин Монгол банкны ахмад ажилтан Багваны Болдо Монголын ногоон санхүүгийн корпорацийн гүйцэтгэх захирал Оргийн Банзрагч Будда хөгжлийн банкны гүйцэтгэх захирлын тэргүүн орлогч зарлиг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн бүрэлсүг Хөдөлмөрийн гавьяаны улаан төвийн олонгоор Намхайн Бат сайхан Монгол банкны ерөнхий эдийн засагч Адиадорчин Гамбаатар Төрийн банкны даатгалын албаны менежер Алтан гадас одонгоор Даштаржаагийн мөнх туяа Хаан банкны Улаанбаатарын зүүн бүс салбарын сансар тооцооны төвийн захирал Сэдэн дамбын ариун туяа Богд банкны эрсдлийн бодлогын мэргэжилтэн Байр чаргалын Эрдэнэ бэлэг Монгол улсын хөгжлийн банкны дотоод хяналтын албаны ахлах мэргэжилтэн Баян мөнхийн Баярмаа Ариг банкны сонгон хайрхан салбарын захирал Бавааны Еркийн Хас банкны гүйцэтгэх захирлын орлогч бөгөөд байгууллагын банк хариуцсан захирал Жадамбагийн оюун Голонд банкны дижитал шилжилтийн газрын захирал Баттулгын Оргил Худалдаа хөгжлийн банкны байгууллагын газрын захирал Сэдванчгийн Цэрэн даш Тээвэр хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Хөдөлмөрийн хүндэт медалаар Үлзий Батын мөнх ундрага Монгол банкны хуулийн газрын гэрээ эрх зүйн нийслэлийн хэлтсийн захирал Отхон баярын Баяр сайхан Худалдаа хөгжлийн банкны олон улсын банкны газрын захирал Батсундуйн Бат цэцэг Голонд банкны бүртгэл тооцооны газрын касс үнэт зүйлсийн хэлтсийн мөнгө тоологч Очир бүрвийн Ядам дорж Хаан банкны Улаанбаатарын баруун бүс салбарын захирал Өнөөдөр төрдөө хөдөлмөрөө үнэлүүлж Монгол улсын ерөнхийлөгчийнхээ гараас төрийн өндөр шагнал авч буй салбарын шилдэг ажилтнууд залуучуудаа халуун баяр хүргье. Төрийн дээд цол одон медаль хүртсэн эрх мөндөд та бүхэнд төр дүмнийхээ өндөр итгэл, өргөн хүндлэлийг хүртэж, амжилт бүтээлээ баттгаж, алдар цолоо бадрааж явахын үлзийтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Эзэн богд Чингис хааны иш хөргийг хүндэтгэн залах тухай. Эзэн богд Чингис хааны суу алдар, агуу их түүхэн үйл хэргийг сурамжлан судлах, түгээн дэлгэрүүлэх, эрхэмлэн дээдлэх, алдаршуулан мөнгөчүүлэх, төрч ёсны үнэт төвийг бэхжүүлэх, эвийг батдах хүүднээс Монгол улсын үндсэн хуулийн 34-р зүйлийн нэгдэх хэсэг, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн нэгдэх хэсгийг тус тус үндэслэн бүх шатны сургалтын байгууллагууд эзэн богд Чингис хааны иш хөргийг дээдлэн залсугаа.